Сайн чанарын дарсны үлгийн нутаг Францын Бордо хотоос ноён Томас Мартон дүүрэн дарс атсан анхны хөлөг өнгөцөн гэж байсан тэр өдрөөс хойш 300 жил өнгөрчээ. BNG дарс Франц дарсны нэр төрлийн илэрхийлэл байсаар илүү сайжирч, илүү олон төрөлтэй улсоор Монголын хэрэглэгчд 5 хүний сонголтод ирлээ. BNG Францаас илгээсэн хайрын захиа.